За, өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр эдийн засаг хөгжлийн яамнаас асуух асуулт байна. Энэхүү төсөөллөө гаргахдаа ер нь бол хэр хэмжээний цаг хугацаа та бүхэн яаман дээрээ зарцуулдаг вэ гэдгийг мэдмээр байна. Хоногоор. Ер нь бол энэ төсөөллийг гаргахдаа бас Монгол улсад одоогийн байдлаар хүчин төгөлдөр байгаа хуулиудыг ашиглаж төсөөллөө хийдэг үү гэдг нь бол тэр хуулиа баримталж ажиллах ёстой шүү дээ гэдгийг бас сануулж байна. За, яагаад тэгж байгаа вэ гэхээр Зандан шатар ерөнхий сайд өнгөрсөн оны нэг хэдхэн сарын өмнө ерөнхий сайд байхдаа НӨАТ-ыг 5% буцаан олголттой болгоно гээд хууль санаачлаад улсын хурлын гишүүд тэр хуулийг дэмжиж батлаад өнөөдөр хүчин төгөлдөр бол ажиллаад явж байгаа юм аа. За, тэгэхээр нөгөө тухайн үед бол эдийн засгийн хөгжлийн яамныхан болон ерөнхий сайд бол өөрөө хэлж байсан. Бид бүхэн бүх бүрэн дүүрэн тооцооллоо хийгээд энэ нь өөрөө төсвийн ачааллаа бид бүхэн зохицуулалтаа хийж байгаад гаргаад явчих бололцоотой юм аа гээд. Тэгэхээр энэ өөрөө бол эдийн засгийн хөгжлийн яам бол тухайн үед бол саналуудаа өгч ирсэн байх гэж миний хувьд бол ойлгож байгаа. Тэгэхээр өнөөдөр та бүхний өргөн барьсан төсөөлөл дээр НӨАТ-ийн буцаан олголтыг 5 хувиар тооцож оруулсан уу гэж асуумаар байна. Тэгэхээр хэрвээ 5 хувиар тооцож оруулсан байгаа юм бол өчигдөр одоо чи эдийн засгийн байнгын хэд хоногийн өмнө эдийн засгийн байнгын хороогүй орсон НӨАТ-ийн буцаан олголтыг 2% болгохгүй бол улс орны эдийн засаг манай төсөв маань бүрдэх боломжгүй гэдгийг бол буруу гэдгийг нь бол хэлж гин гэдгийг нь бол харагдах юм шиг санагдаад байна надад бол. Тэгэхээр энэ хоёр зөрүүг та бүхэн маань бас ялгаад гаргаад өгөөч гэж хүсэж байна. Тэгээд ер нь одоо засгийн газар Монгол Ардын нам дангаараа засаг барьж байгаа. Өөрсдийнхөө баталсан НӨАТ-ийг 5%-аар иргэддээ буцаагаад олгочоо гээд гаргасан энэ хуулиа хэдхэн сарын дараа буцааж байгаа нь өөрөө их болчимгүй үйлдэл. За, мөн түүнчлэн хэрвээ энийгээ төсвийн төсөөлөл дээрээ ч гэсэн одоо хэрэгжиж байгаа хуулиа үл тоомсорлоод бид бүхэн энэ хуулийг ирээдүйд байхгүй болгочих юм чинь гэдэг үндслээр төсөөллөө хүртэл буруулаад оруулаад ирсэн байвал энэ өөрөө маш том ноцтой асуудал гарах юм аа. Тэгэхээр энэ дээр та хариултыг тодорхой хэлж өгнө үү? За, эдийн засгийн хөгжлийн яамнаас хариулах уу? Эдийн засгийн хөгжлийн яамнаас асуусан байх аа. За, Энхбаяр сайд. За, төсвийн циклтэй холбоотой мэдээллийг энэ хамтаа хариулна шүү дараа нь. За, учир шалтгаан яагаад НӨАТ-ийн хуулийг дахин оруулаад ирэв гэж. За, засгийн газар тооцоод НӨАТ-ийн буцаан олголтыг хийх нь зүйтэй гээд хууль өргөн бариад их хуралд тэмцээ. Нэг асуудал үүссэн. Төлөлөөгүй зардлыг их хурл төсөв өргөн барьснаас хойш чуулган дээр нэмсэн. Энэ бол нэг цалингийн нэмэгдлүүд. Энэ цалингийн нэмэгдлийн ачаалал маань өөрөө энэ НӨАТ-ийн ачааллыг төсөвд орох орлогыг бид нар 1.8 их нийтээр бууруулж байгаа шүү дээ төсөвтэй. Нөгөө НӨАТ-тэй холбоотой. Гэтэл энийгээ зөрүүлээд юун дээр нэмчихгүй юу? Цалин дээр нэмчихсэн. Тэгэхээр одоо бид нар сонголт. Төсвийн хүрээ бол энд өөрчлөгдөхгүй. Ер нь орон зай чинь ер нь 2.2 их наядын орон зай байна гэдгийг чинь энэгээр гаргаад өгч байгаа юм. Одоо 2.2 тэр их наядын орон зайг яаж ашиглах уу гэдэг асуудлыг бид нар их хуралд асууж байгаа байхгүй юу? Цалингаа нэмэх үү? За, цалин хэвээрээ. Нэгэнт нэмэгдсэн цалин буучихсан түүх байхгүй. А НӨАТ-ийг буулгахгүй бол цалин чинь хүндэрнэ. А нэг бол одоо байгаа хөрөнгө оруулалт, хэрэгжиж байгаа хөрөнгө оруулалтууд бүрэн зогсно. 2.2 их наядын л орон зай байдаг. Одоо хэрэгжиж байгаа хөрөнгө оруулалтаа зогсоох уу? НӨАТ-оо буцаах уу? Цалин тэтгэврээ хүчингүй болгох уу? Энэ бол улс төрийн шийдэл. Яагаад гэвэл улсын их хурл хууль гаргаж зардал нэмсэн. Урсгал зардлыг нэмчихэж байгаа юм. Энэ дээр засгийн газар өргөн бариагүй шүү. Тэрийг сайн ойлгоорой. Засаг бол НӨАТ дээрээ явж идэл урсгал зардлыг огцом нэмэнгүүт нөгөө НӨАТ-ээр тооцсон зардал чинь байхгүй болчихж байгаа. Тэгэхээр одоо хөрөнгө оруулалтыг зогсоох асуудал үүсээд байгаа байхгүй юу? Энэ бол эрсдэл үүснэ. Яагаад гэвэл энэ 27 онд шинэ хөрөнгө оруулалт байхгүй. Одоо 27 онд хэрэгжих 3.6 их наядын үргэлжилж байгаа хөрөнгө оруулалтаас бид нар 2.2-ыг л санхүүжүүлэх орон зай байгаа юм. А гэтэл тэр хоёр орон зайг чинь одоо НӨАТ-ийн хуулиар буцаагаад цалингаа нэмсэн мөн НӨАТ-оо хасчихаар тэр орлого дутна гэсэн үг. Тэгэхээр ийм эрсдэл үүсэж байна шүү гэдгийг бид нар та бүхэнд тайлбарлаж мэдээлж байгаа юм. Одоо энэ дээр их хурл бодлогын шийдэл гаргах хэрэгтэй байхгүй юу? За, НӨАТ-оороо энэ хуулийг үйлчлэгийг хойшлуулъя. За, эсвэл энэ хууль үлдэнэ гэвэл хөрөнгө оруулалт байхгүй гэсэн үг. Ийм эрсдэлүүд байна гэдгийг чинь бид нар гаргаад байгаа юм. Тэгэхээр хөрөнгө оруулалтаа эдийн засаг төсвийн хүнд үед бид нар. Хөрөнгө оруулалтаа нэмэгдүүлж, ажлын байраа нэмэгдүүлж, аж ахуйн нэгжээ дэмжиж, улмаар тэргээрээ дамжиж татвар хураамжаа нэмж төсвөө бүрдүүлэх нь чухал байна гэж засаг үзэж байгаа юм. Ийм хөрөнгө оруулалтан дээр анхаарад гадаад зээлийн ашиглалтаа нэмэгдүүлье гэдэг л хуулиудыг бид нар хэлэлцүүлээд байгаа юм шүү дээ. Тэгэхээр ахиад хэлье, гэнэтийн тооцоолоогүй зардлын огцом нэмэлт энд нэмэгдсэн. Тэн дээр л холбоотой асуудал үүсчээд байна л да. Энд огцом нэмэгдэлт 1.6 1.8 их найд бараг 27 онд 2 их найд болж өсөж байгаа. Инфляцтай уялдуулаад нэмэхэд бол тэтгэврийн нэмэгдэл орж ирэхээр. За, дөрөв номерын энэ тэр дээрээс тодруулъя. За, Энх амгалан эдийн засгийн хөгжлийн гишүүний асуултанд хариулъя. За, төсвийн энэ тооцоог хийхэд ямар хугацаа зарцуулдаг вэ гэдэг асуултанд би энд нөгөө төсвийн циклийг яг эхнээс нь яаж үргэлжилдгийг хугацаатай танилцуулъя. Жил болгоны 1 сарын 15-нд 15-наас 17-ны өдрүүдэд үндэсний статистикийн хорооноос өмнөх оныхоо бүх статистик мэдээллийг ерөнхийд нь зарладаг. Энэтэй зэрэгцүүлээд эдийн засгийн хөгжлийн яамн дээр орон нутаг болон төсвийн захирагч нараас дараа жилд юу хийх тухай одоо энэ улсын хөгжлийн жилийн төлөвлөгөөг 1 сарын 15-наас эхэлж боловсруулж эхэлдэг гэсэн үг. Тэгээд хуулин дээр энэ цаглаврууд яг тодорхой заагдсан байдаг. 3 сарын 15-нд бол засгийн газарт эдийн засгийн хөгжлийн яамнаас танилцуулдаг. 4 сарын 15-нд бол төсвийн хүрээг мөн засгийн газарт танилцуулдаг. Тэгээд засгийн газар дээрээс санал дүгнэлт авсны дараа 5 сарын 1-нд эцэслэн боловсруулаад улсын их хуралд танилцуулна. За, гүйцээж хариулъя. Дөрөв номер. За, 5 сарын 1-нд их хуралд өргөн барьсны дараа 6 сарын 1 гэхэд их хурлаас төсвийн хүрээ болон жилийн төлөвлөгөөг баталдаг. Ингээд 6-аас 7 сарын хооронд бол засгийн газар дээр энэ батлагдсан төсвийн хүрээнийхээ хүрээнд яамдууд, салбарууд ямар хэмжээний зарцуулалт гаргах вэ гэдгийг хязгаараа баталдаг. Тэгэхээр 7 8 сард бол төсвийг задалж боловсруулах ажлууд хийгдээд 2 сарын турш 9 сард эргээд төсвөө нарийвчлан боловсруулаад улсын хуралд өргөн барьдаг. Тэр нь 9 сард өргөн барьсан төсвийг 65 хоног, 75 хоног хэлэлцсэний дараа 11 сарын 15-нд улсын хурлаас баталдаг. Ингээд дараа жилийн 1 сарын 15 гэхэд жилийн төлөвлөгөө буюу төсвийн цикл эхнээсээ эхлээд явдаг. Тэгэхээр энэ төсөв боловсруулах үйл явц бол 1 сарын 15-наас эхлээд 11 сарын 15 хүртэл тасралтгүй циклээр явж байдаг гэсэн.